Зүгээр битгий явган суу, муу ёртой явган суудаггүй чи чинь битгий гараараа газар алдалж бай гэж ээж нь хэлдэг. Үгүй битгий яах гэж толгой сал авчлаад байгаа юм бэ чи чинь. Яасан бэлэггүй юм хийдэг юм бэ чи. За хөлөө битгий савчаа те, муу ёр. Үгүй ширээн дээр суудгүй юм даа чи. Өрн дээр сандал дээр яагаад зогсоод байгаа нүд бай чинь. Үгүй чи орон дээр гуталтайгаа гардаг юм, орон дээр шанаа тулдаг юм уу? Сүмийг зэрэг. Орондоо дуулдаг юм уу хүн? Яаж зүүх юм бэ тэгээд? Баялаад гутлаа тайллаа. За. Гутлаа тайлснаас ёс заншлаа зөрчсөн дээр юу хөө зүгээр. Гадаа зүгээр. Хэцүү юм бэ. Ороод ирэхэд хүн загнаад ямар хэцүү юм зүгээр. Ба яах вэ? Явж явж ирэхэд хүн загнах зүгээр. Би чамайг ариун цэвэртэй байна. Хань ижилтэй бол энэ тэр л гэж үгэлж байна. Хань ижилтэй болвол одоо санаа тавих хүн чамд бишгүй их гараад ирнэ. Ээж. Хань ижил гэснээс Оюуна манайд одоо ирнэ шүү. Та Оюунаг ирэхэд шууд унзаад өгөөрэй. Ядаргаатай. Оюунаг ирэхээр унтаарай гэж тэгдэг. Би яаж гэгээн цагаан өдөр унтах юм чинь? Та настай хүн шууд гэртээ унзаад өгч болно шүү. Гэгээн цагаан өдөр хүн унтахаар би ямар цэцэрлэгийн хүүхэд үү чинь? Дандаа өдрийн унтлага зарлж байдгийн энэ нэг юм зүгээр.